чухал ажиллагаа болж байгаа гэж би бодож байна. Төрийн байгуулалтын байгаа ороос биний зүйл тодруулъя. Энд дээр төрийн байгуулалтын байгаа ороо бас мэдээлэл тайлгын сонсоод юу нэмэр дүгнэлт гаргасан. Өнөөдөр яг төрийн албаны зөвлөлд шаардлагатай хууль эрхцөө орчин хангалттай байна гэж үзэж гинүү үгүй юу гэдэг дээр бас байгаа орооны даргаас бас асууя. Энийг тоо мэдээлэл. Шүүхийн шийдвэрлэх тогтоолоор нийтийн албан томилогдсон эрхэн хаагсан 579, эрүүгийн хууль заасан авилга албан тушаалын гин хэрэг үйлдэж гин буруутай тогтоогдсон 227 төрийн албан хаагч байжээ гэсэн ийм тоо байна л да. Тэр энэ төрийн албаны шалшин одоо хангалттай байна чадчихэв гэж та бүхэн үзэж байгаа юм гэдэг дээр бас хариулт хэлье. Яагаад ийм асуудалд ороод байгаа юм? За, хоёрдугаар төрийн албаны зөвлөөс төрийн албан хаагчтай хамгаалах тухай юу хийж байгаа юм бэ? За, хоёр дахь асуулт дээр орхи яагаад түрүү асууц учраас төрийн албан хаагчийн тогтмол сургалт юу хэрэг явагдаж байна? Чадварчлах тал дээр. За, гуравдугаар төрийн албаны зөвлийн дараагийн хувьд таньд ажилласан бүрэн эрхийн хугацаанд юун дээр голдож анхаарч ажилласан юм бэ? Мэдээж хэрэг хууль эрх зүйн орчин шаардлагатай байвал бидэнд нэс юу өгсөж дээ, тийм ээ? Одоо энэ төрийн албан дээр ер нь төрийн албаны 109450 хүн гүйцэтгэх одоо үйл ажиллагаанд ажиллаж байгаа, гүйцэтгэх ажилтан гэсэн байна л да. Төрийн алд банхагалаа төр том байна гэж шүүмжлээд байдаг. Гэтэл өнөөдөр сургуулиуд дээр чинь багшаалга, хөдөө аймаг орон нутгийн суманд чинь соёлын төвөнд бүр ажилтан байхгүй. Сумын сургууль дээр нийгмийн ажилтан байхгүй, биеийн тамирын багш байхгүй, баг дуу хөшгчгүй ажиллаж. Тэгвэл энэ яаж зохицуулах юм? Сай гарсныг мэдээлэл өгнө. Ковидын хуулийн хэрэгжилт дууснараа 2000 гаруй хүн ажиллаас нь чөлөөлөгдсөн байна. Бид ажилгүйчүүдийнхээ их нэг л нэмэдэж шүү дээ. За, мөн 2023 оны төсөв батлагтаа бид тэтгэр авч байгаа хүн төрд ажиллахгүй гэсэн ийм шийдвэр гаргачихсан байгаа. Тэгвэл өнөөдөр 5000 гаруй иргэн төрд ажиллаж байна гэсэн мэдээлэл нь тэтгэр аваад төрийн цалин аваад байж байна. Энэ дээр ямар зохицуулт хийх юм? Ийм зүйлийг асуу юм уу? Юу нь бол бид хэмнэлтийн хуулиараа тодорхой зүйлийг хэмнэж чадчих байгаа боловч ажилгүйчүүдийн нэгнийг улам бүр нэмсэн ийм бас тийм ээ эрсэл бид тулгараад байгаа. Амьдрал ямар байгаа вэ? Эдийн засаг ямар байгаа вэ? Бидний авч байгаа цалин ямар байгаа вэ? Гэтэл ингээд ажилгүйчүүдийн нэгнийг улам бүр нэмээд байл бидний зорьсон зорилготой хүрэх бүтэ боломж нь юу юм байгаа юм уу? Яг төрийн албаны зөвлөл энэ дээр ямар бодлого барьж ажиллаж байна вэ гэдэг дээр асуултанд хариулт авчаад дараа нь асъя. Баярлалаа. А төрийн байгуулалтын байнгын дарга хэлэл хариулна. За, төрийн албаны зөвлөлийн 21-22 оны ажлын тайлбарыг бид нар шилжсэн. Төрийн албаны зөвлөлийн